Шодор улс төрөлхтний төлөө газраас зах зээлд давмгай байдлаа ашиглан хэрэглэгчдэг болон үйлдвэрлэгч нийлүүлэгчдэг хохироож байгаа гих номын хойлдон болон миний сүлжээ дэлгүүрүүдийг торгсон байна. Илэрсэн зөрчил юу вэ гэхээр харилцагч болгонд өөрөөр ялгууртай ханддаг. А дээрэс нь одоо янз бүрийн төлбөр нэрийн дор шимтгэлэрийн дор өндөр одоо хувь тооцож авдаг. Энэ нэргээд нөгөө бараа бүтээгдэхүүний хавныг өсгдөг. Ийм зөрчил илэрсэн. Энийг арилга гэдэг шаардлагыг хөргүүлсэн боловч өнөөдрийг хүртэл арилгаагүй. А тийм учраас бид нар Номин компаниг, Номин холдинг компаниг 1,100 сая төгрөгөөр миний дэлгүүрийг 450 сая төгрөгөөр торгсон. Тус дэлгүүрийн их хэмжээний ашиг олох зорилгоор нийлүүлэгчдэд өгсөн барааны үнэн дүндээр 20-30% нэмдэг юм байна. Би зөвхөн жишээ үзүүлээ л да над дээр. Зөвхөн Skyga Juice-ийг анх одоо импортоор оруулж ирж байгаа хүн бол 1625 төгрөгөөр зарья гэж одоо миний дэлгүүрт өгч байгаа. 1625 төгрөгөөр би энэ жуйсийг зармаар байна гэж. Тэгэнгүүтэн ихний ээлжинд шимтгэлгээд 3.5% авчихсан. 3.5%. Тэгээ 1684 болж байгаас тэгэнгүүтлээ жижиглэнгийн үн зохион гэд 22.9% нэмээд 2070 төгрөг болгочих жоох байхгүй. Тэгээ эцсийн үр дүндээ яаж яаж нэгвэл нийтдээ 445 төгрөг нэмэгдээд 27.4%-аар үн өсөж байгаа. Үйлдвэрлэгч өөрөө нэг 3-5% ашиг хэмжээтэй. Импортоор оруулж ирсэн хүн нэг 10% ашиг хэмжээтэй ажиллаж байхад энэ нөхдүүдийн давмгаа байдал сүлжээг ашиглаад 20-30% ашиг нэмж байгаа байхгүй. Эцсийн үр дүндээ хэн хохирч нэгэхээр нөгөө иргэд тохироод байгаа байхгүй. Шудраас дэргэлцчтэн төлөө газрын дарга магнаа ийхүү хууль бус үйлдэлийг нэлчлэн торгуул тавьсны төлөө миний сүлжээ дэлгүүрийн захирал Ариун Бал өглөө ирж намайг дарамтлан уцаар болон биеэр ирж ална гэж дарамтлсан тул Чингэлтэй дүүрийн цагдааг дуудаж өгсөн гэж мэдээсэн юм аа. Өглөөнөөс хойш над руу 91.2728 гэдэг утаснаас ална гэж зөндөө ярьсан бохоггүй. Тэгсэн сая дээр миний өрөөнд хэдэн нөхдүүдийг дагуулж орж ирээд сонссон миний дэлгүүрийн ямар юмных нь эзэн гэнэ Ариун Бал гэж ална гэж орж ирээ. Би сая цагдаа дуудаад саяны нөхрийг өгөөд одоо би эндээс гараад Чингэлтэй дүүрийн цагдаа дээр өргөдлөх гэж байна. Ална гэж орж ирчих юм өрөөнд. Энэ миний дэлгүүрийн эзэн гэнэ Ариун Бал гэсэн. Энийг бол зүгээр өгөхгүй Монгол улсаас хуультай бол нэг ийм их нөхдөд бас ямар ч байсан хуулийн хүрээнд хариуцлага тооцдог байх хэрэгтэй. Энэ бол миний зарчмын байрсуур. Эний араас сайн явна гэж ойлгож байна. Харин миний сүлжээ дэлгүүрийн захирал Ариун Бал би хууль бус үйлдэл буюу хууль зөрчин тавьсан даргуулаа цуцлахыг магнаагаас хүссэн. Ална гэж дарамтласан зүйл байхгүй гэлээ. Бид нар бол худалдааны ашиг 20% барьдаг. Худалдааны ашиг. Тэгэхээр чин дэлгүүр чинь ийм штэ. 1000 гаруй ажилтан байна. Зөвхөр харилцаг шиг дээр нь 15% нэмээд дэлгүүрт өгөх амархан. Бид нар өөрсдийн партизангийн сүлжээ төөрөл дээр дэлгүүртээ хүргэж өгдөг. Манай агуулга дээр буулгадаг. Бид нар түгээлтээр өөрсдийнхөө дэлгүүр дээр буулгаад дээр нь ажилчдын цалин хөлс тэгэл үйлчлэгээ бүх талыг хариуцчих. Тэгэд бид нар үйлчлэгээний зардал чинь 20% чинь нөөтийнхөө 10% авчихаар бас багваа байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ олон асуудлуудыг бид нартэй ярилцаад энэ асуудлаа дүгнэж сэгэж ярихын оронд ийм сенсац хийж бас болохгүй. Энэ бас яг л урдных шиг шийдэгдэхгүй өнгөрөх асуудал.